你拜托找你妻子的那个和尚，他死了，你知道吗？
жул жаргал. Ахна жаран. Нуурын ус шиг тунараад байх ёстой. Шөнө тийм нүри долоохот хөл торохгүй байдгаа. Нүд нь бол нарийнхан байх ёстой. Учир нь мууч үгийн сүнс бол тусгайл нь том нүдэнд ордог болохоор харахтгүй юм ийм харагдуулах болохно. Хамагт чухлан бол гой шүү. Энийг мэдээрэй. Гоиндаа иттэй өмөхтэй бол сая. Эрэхтэй дан баяр жаргал олгож чадна. Мэдвүү хүмүүс. Чамаг сонгож явла. Би зөвшөөрч байна. Аа, би сонгочлоо. Ахын дан би болгон дахан үгье. Таны үучин зөв сонгосон шүү. Тантын ураг болоч гэн манай юм өнгөрлдөө эсгий баатар минь ээ. Аа, хүүхэд ер нь өөрөө бэр сонгож та. Үгүй бол дагуулж ирээд яхи. Тийм биз дэ? Эрхэм дайсч юм ээ. Тийм ээ, тийм тийм тийм. Та хүүгээрээ нэгэ бэр сонголдог нь том мөргөн байхгүй юу? 5 жилийн дараа хүүхдөө хормлуулчихгүй. Энэ бол цагаан шөвөний яс. Ууны гаранда өгөх юм бол юу сансан юусын хүсэл биелнэ. Чи натга сайн хатгалаарай. Аавын кав уган дахгүй. Бити тэггэвэл улам өчирдэг хажуу хөхөл шүү. Битрийг хараал миний хүмүүрийг би шууд л таньсан. Ярч тавсан байтлаа. Бүр сонгоор ирсэнгөө гэж мэргэжүүд жимлэх байлгүй. Монголчууд хэжээд мэргэжүүдээс мөр болоогаа. Ингээд бид гэрийн зүхөдлөө. Эхэндээ эцэг минь дуугаа хорооч байснаа. Чи зөв юм хийжээ. Эр хүн эхнэрээ өөрөө сонгох ёстой гэж хэлээ. Энэ өдрөөс эхлэн миний амьдрал тис өөр тийш иргэн гэдгийг би мэдсэнгүй. Аянгаас айдаг юм байна. Аян дуурах нь дээд тэнгэр хилгэж байна. Яа чигт гээ. Амралтын газар алчихна гэж үү? Тийш оч. Манай бэлгээ тогтоом уу? За, баярлаа. Наша. Цаана.
Баярлаа. Ясгүй. Ууж болохгүй. Жорхай дамсуул. Тэднээс харж ондоо байх шиг байна. Манусын тэдний арга гарч ямар байна уу? Гэтэл би бол нэг аймгийн ахлах дотраас жан журмыг тэрслэвэл ертөнцийн очир тонгорж мэднэ. Сон бохо. Тоорач. Бити дамгас. Чи юу мэдхий? Олигич оджен Ясчан шилж ирчиж
болохгүй гэр болгоё. Чи ихэн өсгөж байгаа даалтан ноч. Ой. Хүний тендер хүмүү амтууд. Үүл ихэд би байснаа сануудах ганцаргүй боллоо. Би мөн хүүх тэнгэрээс аврал хүсгээр их бурхан халдун улаа зорьсон юм. Уулруу явсан зам хол байхад уул цагтайсан. Чамох. Эрке өгөн байна. Би өсгөө өгөө Темүжин. Чи Монгол хүн үү? Тийм би Монгол хүн. Чи намайг авлаа. Чи минь ах болооч. Тачор, гар боох юм өдөр. Одоо үйл ахтуу болцголоо. Тийм ээ, бид нэр ахтуу нар болсон. Зааж юм уу хаа. Гэхдээ эхлээд, харгуудаас заавал өшөөг аммаар. Чи мөргүй юм чинь яаж өшөөг авах юм? Аюу хөл чангатай шүү. Тэгээ ягаа тэрний хөлөө чи юу хийв? Эм хүн хөл чангатай бол эр хүү мий жаглахыг эдэлдэг юм гэж
Аа маань хэлсэн шүү. Монгол хүн өхнөрөөсөө илүү морио өрхмөрдөг. Харагдана уу дуулах. Хэрлээ. Хамбот хэлвэ. Чүгэр нүтээ. Барата, барата. Санаагүй байна. Улс амтныг дуудаач. Чи удан нохоо. Чамай хиний хүү гэдэг бүгдээр мартсан шүү. Тэгвэл чи намайг яагаад талах гээд байгаа юм? Амар тайван унтах гэж. Тэгвэл би чамайг алантаа. Би ч гэдэгтээр алантаа. Очрос! Temüjin, танах нүүсэн хинч мэдгүй. Чи надад сүү тавьсан охин дараач намайг энэ өөхгүй хөлөөж байгаа гэж хэлээрээ. Би энэ өссөнгүй вэ? Сайн идүүл, жатал идүүл. Намайг эртэр энэ өссөн байх хэрэгтэй. Шүтээ мөнхөөх тэнгэр минь намайгаа душаж хайр. Балчир би хүчин мөнгөстөж явна.
Зачир. Үчээ. Яг би хитрэгч. Яа тоглосон чи? Миний гараасаа дийхгүй шүү. Хүлээж байсан юм аа. Би их ухсаанай хаан болно. Би чиний тэр эсгүй ичгээс чинь мэрэгэн мөртөө ажтай хүн шүү дээ. Чи ямар хаан юм? Хомхот юрэс тэмээ болчдөггүй. Би чамайг олно. Чамайг томолж шинэлгэж олно. Тэр модон илжгийг чи харж байна уу чи? Би чамай хатаж олно. Чи олон хоног жавж өхөн. Би хэлснээр их юм. Битнэ чи. Час чи. Чамай арина. Нэ юмта. Чамай каку шуку. Төмөрөн пена.
Temüjin гэдэг. Би буурч гэдэг. Юунд намайг дусаж байна? Аа, би таныг сонсч өнгөрсөн. Иймээс таны туслах ёстой. Миний мари унаад яв. Чимээ мадгүй, буурч. Өсрөх тайсны өмнөөс нүүр тулж өөрийн гэсэн болгоноо буцааж авахд бэлэн байлаа. Гэхдээ хамгийн түрүүн сүү түүхэн бүртээгээ олж авах хүсэлтэй байлаа. Манас чамайг буруу хүчгсэн гэж бодж байсан. Би яны дээрээс миний юу гэж ирэх та мэдэж байна. Тийм а, авч намснаа би мартаагүй. Гэтэл бүрд чамыг дагаад явах хэсгийг өөрөө мэдэх байж аа. Чимүч минь амд байсан. Temüjin гэ би дагаад явна. Болгон дахин аваад ир. Төргөл эдний хурдан жийлүүлээ эндээс. Надад хүрхийг хүсэхгүй байгаа юм би чамайг хэтэрүүлж хасч яваад бай. Хүн ирнэ. Энийг танд. Хүй. Заад. Алё. Миний хүү. Гэрээ хэзээ барих юм бэ? Маргааш. Ээжэ, гараач та. Ахмын хараа төрч илээ. Гэхдээ ганцаараа мэс. Бас нэг гой сайхан бэрхэн тахлаа төрч илээ.
Тэгтээ чамайг бичээд аваад. Би өөрөө зогссон юм чинь. Би сайн ихнэр болноо. Тийм ээ. Би мэд. Тогэр сайн жина. Эм хүн анхны ирээ матгүй гэдэг нь үнэн байж та. Чи өглөө яхаа ирсэн. Морноосо буугаад ир. Сирас. Мони тогэр сайн жина. Эм хүн анхны ирээгөө. Гэрийлгүй. Аль буугаад ир. Тэд байхгүй. Чуваад ир. Арач. Ханаа. Гота хүлээс. Миньясыг дандаа зүлгэж хүслээ шиэндэг гэсэн. Тэгтэл чи ирсэн. Одоо би чамтай дандаа зүг баймаар. Тэгэнэ. Сарач. Ни бол мөргөдийн чилт. Темүжиний эцэг мөний ихнэрийн бол яасан. Одоо мөний өлж болж байгаа.
цөлжөө. Өнөөдөр чи миний болсон. Яв. Аваад яв. Мэргэтүн хэнэрэж бурасын сонсон өрийг өмтөр тэтэр ингэж ошуу болж байна. Уйуран нэрин жобд яах нь. За за. Манай монгол хүн өмийн төрөө дан хийдэггүй. Энэ чинь монгол сана. Битээ чаалаа. Чамда хоёр шинэ буруу гэж үхий. Айруран нэ. Би буртилаа. Temüjin mi? Чи ондо өмөхөндөө үжиггүй юу? Тэр нэрэггүй чамда тийм сайн хүн байна уу? Би тэрнийгдээ. Миний анда. Тэжа. Мэлэг түн миний анди мочи. Чамда хэдий хүн байна? Би ганц сэрдэн тайгар шүү. Бас нэг гэдэг нь өдөн боё. Дан чи хүн байна да андами. Тагэдэг таны ярьж ирэх ашуу андам. Намарам эди. Намар бурду хий хурэбэр хурду бэн шоу. Бодо тэ намарам гэ чинкэ. Намарам бори. Хэмин тулу дан хин гэч. Хэнтэ чип мухара. Кажилин байж мод. Ү
Сүүн гэдгийг ч мэдчихсэн юм аа. Бүтэр. Бүтэр чимэн бай. Энд миний юу бай? Ha ha ha.
Ох. Сана чамало. Я. Тэр. Онох мэрэгди. Яа жало. Чиунер жолгтэ. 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 Би фучен дээр дандас чигчээ. Миний үгээс онсаа. Чи ганцра байж болох. Чимэ амгалаа гэсэн дээр болох төвээ. Өөдөө нөөг чамда үгээ. Ха? Хүмүүс таны хүлээж байна шүү. Одоо. Йоо йоо йоо. Одоо. Олжсэн юм авчир цуглуул завсраа энэ дээр таваа. Темүжин. Энэ манай олжсэн юм дотор хамгийн сайн салам. Танд өгөө. Эмээс охтын замхаа бүр авчихсан. Бидэнд үлдсэн хов нь эдгээр. Энэгээр хамаа. Мөрөдсөн исэн хавын жавсаг мазыг чэргэрдэг. Устэт баран хумбари үрдэстэн гэрбэрдэг үү? За. Энэ сэлэм чандаги. За, яаж вэ? Ахтунара! Эдгэр юмуудыг Темүжин бүгдийн танаас өгсөн шөө. Ямар уу? За, эдгэр таны олзоны энэ хасган дээр очир та. Anne-Marie.